За тэгэхээр өнгөрсөн оноос онцгой харьцуулахад бол 2 дахин нэмэгдэнэ гэж байна шүү дээ. Үүнтэй холбоотойгоор яг компаниуд дээр ирж байгаа компаниудад мэдэгдэж байгаа гол өөрчлөлт нь юу вэ? За 2019 онд эдийн засгийн өсөлтөд дагаад барилгын салбар бол нэлээд бүтээн байгуулалтын ажлууд нэлээд эхлэхээр байна. Ялангуяа энэ дээр бол одоо төрийн төсвийн хөрөнгө оруулалтын ажил бол нэлээд их нэмэгдэж байна. Мөн түүнчлэн хувийн хөрөнгө оруулалтаар орон сууцны одоо барилгын ажлууд, төслийн ажлууд нэлээд их сэргэж байна. Энэ нь бол энэ одоо 19 онд бол барилгын салбарын материалын болон хүний нөөц зэрэг олон одоо нөөцүүдийн эрэлтийг бас нэлээд нэмэгдүүлж байгаа ийм одоо зүйлүүд бас ажиглагдаж байна. Ерөнхийдөө нийлүүлэлт нэмэгдэж байна гэж ойлгох гээд байна л да. Яг эрэлт тал дээр өөрчлөлтүүд ажиглагдаж байна уу? Худалдан авах талаасаа. За энэ нь эрэлтийн хувьд бол нөгөө хүмүүсийн худалдан авах чадвар харьцангуй бас өмнөх одоо 15, 16, 17 оноотой харьцуулахад бол өссөн байна. За тэгээд хоёрдугаарт энэ нөгөө хүн амын өсөлт, механик өсөлтүүд байгаа. Энэ мэн нэмэгдээд жилдээ бас ингээд гэр бүл болж байгаа тусдаа өрх тусгаарлаж байгаа хүмүүсийн тоо нэмэгдэж байна. Түүнийгээ дагаад энэ бол бас эрэлт нэмэгдэж байна гэж харагдаж байна. Эрэлт бол одоо ингээд механикаар болон эдийн засгийн хүчин чөлөөсөө шалтгаалаад нэмэгдэж байна. За тэгээ мөн энэ онд бол ипотекийн зээлийн хэмжээг бас өмнөх онтой харьцуулахад бараг одоо 2 дахин одоо нэмэгдүүлэхээр ийм одоо байна. Тэгэхээр энэ эдгээр хүчин зүйлүүд нь бас орон сууцны эрэлтийг бас нэмэгдүүлэх бас хүчин зүйл болоод өдрөл явж байна л да. За яг ипотекийн зээл олголттой холбоотойгоор бас асуухад ер нь бол ипотекийн зээл олголтоос барилга орон сууцны борлуулалт ялангуяа нэлээд их хамаарат байсан. За сүүлийн жилүүдэд өнгөрсөн жилч байдаг юм уу? Барилгын компаниудын хувьд бол салбарын идэвхжил буурчлаа гэсэн юм дүгнэлтийг бол хийж ирсэн байгаа. Ипотекийн зээл олголттой холбоотойгоор ер нь компаниуд ямар хөө байр суурьтай байгаа бол? За энэ дээр бол санхүүжүүлэгч арилжааны банктай хамтран ажиллаж байгаа компаниудын хувьд бол харьцангуй нөгөө санхүүжилт авсан банкнаас ипотекийн 8% зээл нь олгодоо явж байна. Яг нөгөө өөрийн хувийн хөрөнгө оруулалтаар барилга барьж байгаа компаниудын хувьд бол төдийлөн нөгөө ипотекийн 8% зээлээр орон сууцаа борлуулж чадахгүй байгаа. Эдгээр компаниудын хувьд бол нэг бол нөгөө барилгаа зах зээлийн үнээр одоо борлуулах, нэг бол яг арилжааны банкны орон сууцны зээлээр борлуулах ийм л одоо зарчмаар явагдаж байна гэж ойлгож байна. За барилгын салбар дээр яхаа харахгүй за хамгийн чухал асуултуудын нэг бол яхаа харахгүй барилгын үн байдаг л да. Улаанбаатарыг харах юм бол талбай бол маш цөөхөн болж байна. Өсөлтөө маш өндөр байх шиг байна. Ер нь барилгын компаниуд үнэ яаж тогтоож явах шиг байна? Үнэ тогтохдоо ямар бодлого баримталж үүн дээр анхаарч шиг байна. За 14 оноос хойш бол үйл хөдлөх хөрөнгөний орон сууцны үн бол тасралтгүй унаад за 17 онд бол хамгийн одоо доод зэгтээ хүрсэн гэж үздэг. За тэгээд 18 оноос бол бага зэргийн одоо өсөлтүүд явагдаж байна. 19 онд бол дахиад энэ өсөлт бол яг одоо эдийн засгийн өсөлтөд дагаад бол үргэлжлэх юм хандлагатай байна. Орон сууцны компаниудын хувьд бол зах зээл дээр ямар үн вэ? Тэр үнээр л тогтоох жишгтэй байгаа. Хотын төвийн байршил бол тэр газар нүнтэй учраас тэр дүүргийнхээ орчимд байгаа орон сууцны барилгын үнд нь одоо ойртуулж хотын захад бол яг арай газар худалдаа авч байгаа тэр нөхцлүүд нь арай бага, тэр орчмынх нь орон сууцнууд арай бага үнэтэй байгаа учраас тэр үнээрээ борлуулж байна. Компаниудын хувьд бол тухайн барилгыг болсон өртгөөрөө биш тэр зах зээл дээр ямар үн ханш байна? Тэр үн ханшд нь л ер нь ойртуулж борлуулалтаа хийх ийм л одоо зах зээлийн жамаар л явж байна да. За түүхийдээ ханганы нийлүүлэлт талаас харах юм бол за бид бас цементээ бараг 100% шахуудтуудаас хангаж болдог боллоо гэж байна. Энэ нь өөрөө за ялангуяа 18 онд 19 онд барилгын салбарын бүтээн байгуулалтад яаж нөлөөлж байгаа бол ер нь түүхийдээ ханганы нийлүүлэлт талаас нь харуул. За барилгын үндсэн түүхийд цементийн хувьд бол бид бол дотоодын хэрэгцээг бол 100% хангах боломжтой болсон. Харин арматурын хувьд бол бараг 95% нь гаднаас импортоор авч байна. Энэ нь бол гадаад валютын өөрчлөлт, гадаад зах зээл дээрх төмөр болон энэ валютын ханшийн өөрчлөлтөөс шалтгаалаад үнэтэй болонгот дагаад одоо савлаад эхэлж байна. Арматурын хувьд өмнөх онд 2 жилийн өмнө бол сая төгрөг орчим байсан бол нодон сая 250 болоод энэ жил бол яаж чинь сая 800 гэдэг. Ингээд үүний хувьд бол 2 жилийн дотор 50% чинь өссөн байх жишээтэй. Бидний хувьд гадагшаа гаргадаг нүүрс зэсийн өслөө гэж баярлж байгаа боловч бидний хувьд эргээд гаднаас авдаг энэ барилгын бүх материалууд маань үн бол яаж чинь тэрийгээ дагаад өсчихөж байна. Тэгэхээр барилгын материалынхаа бид бараг одоо 70 орчим хувийн
гаднаас авч байна шүү дээ. Тэгэхээр энийгээ дагаад гаднаас орж ирж байгаа энэ барилгын материалуудын маань үн бас дагаад өрчиж байгаа ийм одоо дүр зураг харагдаж байна. Энэ нь орон сууцны үн бас яаж амжилуулж байгаа вэ? Орон сууцны үнэнд бол энэ барилгын материалын үн өсөхөд бас тодорхой хэмжээгээр нөлөөлнө. Гэхдээ тийм их биш. Орон сууцны үнд нөлөөлөх хүчин зүйл юу вэ гэхээр зах зээл дээр тогтож байгаа эрэлт нийлүүлэлтийн тэнцвэрээр л одоо үн тогтно. Тэрнээс бол цементний үн өслөө, арматурын үн өслөө гэд орон сууцны үн өсөхгүй. Тэр түүхийдийн буурлаа гэд орон сууцны үн бас дагаад буухгүй гэдэг бас ойлгох хэрэгтэй. За үүнд нөлөөлөх хүчин зүйлүүдээс бас ерөнхийдөө харах юм бол мэдээж хэрэг ямар хэдэн хувийн хүүтэй зээлэр ч юм уу ямар санхүүжилтээр барилгыг барьж байна гэдэг нь бас нөлөөлөх байх л та. Банкнууд ч юм уу санхүүгийн байгууллагуудаас зээл авахад одоогийн нөхцөлд хэр их боломжтой байна. Зээл олгох сонирхлууд банкнууд барилгын салбарт хөрөнгө оруулах хэрэгслүүд ер нь байна уу? Буурч нь эсвэл нэмэгдэж байна уу? За арилжааны банкуудын хувьд гэвэл энэ 19 онд бол харьцангуй энэ барилгын салбарт бол хөрөнгө оруулах тал дээр бол нэлээд одоо эерэг хандлагатай байгаа. Зээлийн хөөгийн хувьд ч гэсэн өмнөх онтой харьцуулахад дунджаар 1.7 байсан бол одоо бол 1.4 хүртэл одоо буураад ингээд банкуд бол энэ барилгын салбарт бол санхүүжилтүүд нь бол хийгдээд явж байгаа. Энэ жилийн хувьд барилгын салбар материалын үйлдвэрлэгчдэр, угсралтай ажлын хувьдчдэр хангалттай нөгөө энэ орлого нь байгаа учраас мөнгө одоо эргэлтэхийн хувьд бол харьцангуй их мөнгө шингэдэг салбар борлуулалтч бас дажгүй байгаа болохоор арилжааны банкуд энэ салбар руу бол харьцангуй зээлээ сайн олгож байна гэж харж байгаа. Тэгэхээр ипотекийн зээлээс хамаарахгүйгээр 5 саяд урьдчилан 8% зээлийг арилжааны банкудтай хөрөнгө оруулсан арилжааны банкудтайгаа тохиролцоод 8% зээлээр байруулж байгаа компаниудын хувьд бол зээлийн эргэлт нь ямар хөө байгаа юм болов? Бас 18 онд бол нэлээд идэвхжсэн харагдаж байсан. За өмнөх онд бол жишээ нь ингээд нийтдээ 300 орчим тэрбумын ипотекийн зээл олгогдсон гэж ярьж байгаа тийм үү. Эдгээр нь бол дандаа нөгөө арилжааны банктай хамтран ажилласан тэдгээр төслийн одоо компаниудын л борлуулалт хийгдэж байгаа шүү дээ. Энэ онд ч гэсэн тэр зүр зураг нь бол яг бас л давтагдаж байна. Ер нь бол тэдгээр арилжааны банкудтай хамтарч байгаа өнгөрсөн одоо шинэ 4 сарын хувьд бол арилжааны банктай хамтран ажиллаж байгаа тэр байрнууд л 8% зээлээр гарч байгаа. Бусад жирийн барилгын компаниудынх бол гарах боломжгүй л явж байгаа л да. За барилгын төслүүдийн орон сууцны төслүүдийн тухайд бас Улаанбаатар хотын бүтцийг нь хараад үзэх юм бол хүн ам хэд төлөрсөн, хуурашилт ихтэй, ногоон байгууламж багтаа байдаг. Шинээр баригдаж байгаа орон сууцнууд дээр ногоон байгууламжийг бас хэдий хэмжээгээр одоо талбай харан тооцоод үзэх юм бол тэд байх ёстой ч гэдэг юм уу, тийм стандартыг баримталж байгаа болов ногоон байгууламжийн ажлыг ер нь барилгын компаниуд хэрсэн хийж байна вэ? Ер нь бол энийг нийслэлийн одоо ерөнхий төлөвлөгөөний газраас тогтоосон бас хэм хэмжээ байдаг, норм дүрм байдаг. Нийт одоо барилгачдын талбай, барилгажилтын талбай одоо 30-аас доошгүй хувьд нь ногоон байгууламжтай байх ёстой гэсэн. Тэгээ хотын төвд буюу энэ газар багтаа газруудад бол харьцангуй тэн нь бол нөгөө ногоон байгууламж барих боломж хомос. Тэр хүндээ нэг жижиг тоглоомын талбайныг хэдхэн мод тарьчаа тэрийг одоо ногоон байгууламж гэж үздэг. Энэ нь бол нэг талаас өрөөсгөл юм байна. Харин томоохон одоо яармаг энэ туулгал эрэг дагуу одоо томоохон хотхнууд бол харин 30-аас илүүгээр 70%, 80% энэ ногоон байгууламжийг хийгээ явж байгаа. Тэгэхээр иргэдийн хувьд бол ногоон байгууламжтай тэр орчныг сонгоё гэвэл яг томоохон хотхон хорооллоор нь шийтсэн энэ орон сууцыг сонгол яг илүү нөгөө аятай тухтай орчин бүрдсэн байна. Хотын төвийн шамбаралцсан орчинд бол ямар ч тийм ногоон байгууламж хийх орчин одоо газар нь бас байхгүй шүү дээ тийм. За Улаанбаатар хотын хувьд бас хүн ам хэд төлөрсөн гэдэг утгаараа дагуулгацуудыг байгуулах асуудлыг бид маш удаа ярьж байгаа. Ер нь хот цаашдаа тэлэх боломж нь за аль зүг рүүгээ илүү их харагдаж байна. Барилгын компаниуд тэр одоо зам талбайг бол хэрэг сонирхож байгаа бол ойрын хугацааны тийм гарах өөрчлөлт байна уу? Та юу гэж харж байна? За хотын хувьд бол тэлж байгаа чиглэл бол энэ хөшигтийн үндэ чиглэл рүү нэлээд одоо ерөнхий төлөөр чиглэх хандлага байна. Ягаад гэвэл тийшээ сайхан зам нь тавигдчихлаа. Одоо бол энэ яармгийн одоо уртлын хэсгээс эхлээд энэ бүтээн байгуулалтын ажлууд нь эхлээд тэнд бол томоохон хотхон хорооллууд баригдаад явж байна. Цаашдаа энэ өшигтэй үндэ дагсан энэ зам байна. Мөн одоо шинэ нис сонгоцны буудлыг одоо дагсан бүтээн байгуулалт хэрэгжээд явах ийм одоо ерөнхий төлөвлөгөөнүүд нь гарцсан байна. Тэгэхээр чиглэлийн чиг хандлага бол энэ хотоос бол бараа урагшаар нэлээд одоо сошиалын бүс тэнд одоо бүтээн байгуулалтууд явах нь уу гэж ер нь харагдаж байгаа. Баруун зүүн хоёр талд бол харьцангуй нөгөө үйлдвэрлэл, үйлчлэгээ, логистик тал руугаа илүү нөгөө
бизнесийн одоо үйл ажиллагаанууд нь явагдаж байна. Яг Бануур ч юм уу Улаанбаатар хотын бол дац нэгэн дээр төрчихлээ дагуул хотыг байгуулъя гэсэн санаачлалууд ер нь явагддаг л дээ. Яг энэ чиглэлд барилгын компаниуд хүлээн авах ер нь сонирхол яг бодиттой байна уу? Яг таны хэлсэн шалтгаанаар бас одоохондоо тийшээ барилга барих сонирхол байхгүй юу? За дагуул хот байлаа гэхэд тэнд нэгдүгээрт нөгөө дид үтцэн байх хэвээр, хоёрдугаарт нийгэм одоо тэ соёлын үйлчлэгээ авах хэвээр, эмнэлэг, сургууль, цэцэрлэг гэд тэрий чин дагж иж хүн очино. Хүн очихгүй газар энэ барилгын компаниуд очиж байшин бариад байх нь ямар ч одоо боломжгүй зүйл. Энэ нийгэм дид үтцийг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийх ёстой. Энэ нь одоо улсын төсөвт энэ 19 он согыг бол 20 онд байна уу? Бас байхгүй бол тийшээгээ боломжгүй л гэсэн үг. Одоо бид сая Майдар хот гэж жишээ нь 500 тэрбум төсөвлөлгөн тэр одоо бүтээн байгуулалт нь дид үтцийн асуудлууд нь шийдэгдэж ийж тэр нийгэм соёлын асуудлууд нь шийдэгдэж тийшээгээ барилгажилж тийшээгээ одоо бодлого явуулна л гэсэн үг тийм. Яг орон сууцны барилгаас гадна бас офисын барилгыг харах юм бол энэ онд ч гэсэн нэлээд олон барилга баригдана гэсэн мэдээлэлүүд байна л да. Тэгэхээр ер нь гэхдээ яг бодитолыг харах юм бол талбайг төрсөн том барилгуудад хүртэл сул офисын зайнууд бол өрөөнүүд байна. Тэгж байхад бариад байгаа ажиллагаан зарим талаараа барилгын компаниуд сул зогсохгүйгээд офисын зах зээл рүү ороод байна уу? Энийг та юутай холбоотой гэж бодож байна? За 18 19 онд эдийн засаг бол нэлээд өсөж байгаа тий. Тэгэхээр энийгээ дагаад бизнесийн хувьд бол идэвхжлүүд бий болсон. Ялангуяа уулуурхайг дагсан нөгөө туслан гүйцэтгэгчид ханган нийлүүлэгчдийн хувьд бол нэлээд одоо бэхжээд ингэ явж байгаа. Бусад худалдаа үйлчлэгээний салбарууд өсөлттэй байна. Тэгэхээр энэ бизнес чи өөрөө яг энэ офисын зах зээл дээр бол эрэлтийг бас бий болгож байна. Тэгэхээр энэ эдийн засаг төдий чинээ өсөн, төдий чинээ л энэ бизнесийн үйл ажиллагаа явагдана. Түүнийгээ дагаад офис болон ажлын байрны эрэлт хэрэгцээ бас нэмэгдэнэ гэж ойлгох хэрэгтэй. За, барилгын компаниудын хувьд бол санхүүжилт татах нөхцөлийг та бас түрүүнд дурдсан. Банкуд ч юм уу энэ төсөлд санхүүжүүлэх сонирхол нэлээд өндөр харагдаж байна гэж байна. За, тэгвэл хөрөнгөний зах зээлээс санхүүжилт татах ч юм уу өөр их усрээс санхүүжилт татах. За, ипотекээр баталгаажсан үн цаас гаргах одоо микийн хийж байгаа ажил ч гэдэг юм уу. Иймэрхүү боломжууд ер нь хэр байдаг юм болоо манайхын үнийг хэр сонирхож байна. Барилгын компаниуд бол нээлттэй зах зээл дээр яг ингээд хөрөнгө босох нь бол харьцангуй бага байна л да. Таны ганц хоёрхан компаниг бонд гаргаж байна. Тэрнээс яг ингээд бусад байдлаар бол барилгын компаниуд IPO гаргах энэ асуудал бол ер нь их хаалттай байдаг. Тэр нь нэгдүгээр нөгөө компаниудын хэмээн засаглал бас те ямар байх вэ? Нөгөө яг ил тод байдал нь ямар байх вэ? Эдгээр зүйлүүд нь бас хаалттай байгаа учраас энэ хөрөнгөний зах зээл дээр гарч чадахгүй байна уу гэж харагддаг. За тэгээ хоёрдугаарт энэ маань нөгөө гадны хөрөнгө оруулагчид Монголын зах зээлийг бас сонирхоогүй юу? Одоо эдийн засаг өнгөрсөн 4 жилд бол уналтаа авах үед бол хардггүй байсан. Одооноос яг 19 оноос эхлээд Монголын зах зээлийг харж байна. Ирээд харахад манай барилгын нөгөө энэ салбарт хөрөнгө оруулалт ихэд манай эдийн засгийн өсөлт дахиад цаашаа хэдэн жил үргэлжлэх вэ гэдэг бас нэг асуудал байгаа. Манайх ч юм огцон буурдаг өсдөг учраас тэгэхээр энэ нь 5 жилийн цаатгыг одоо харж иж өнөөгийн тэр нэг томоохон хөрөнгө оруулалтууд хийгдэн. Тэгэхээр тэр нь бас тодорхой байх хэрэгтэй. Тэгжээ тэр гадны бас хөрөнгө оруулалтууд орж ирнэ. Тэгээ манай компаниудын хувьд нөгөө чадвартай за тэгээ нөгөө дэлхийд хэрэглэгддэг тэр хилээр тэр програмаар бид бас ажиллах хэрэгтэй. Монголын компаниуд нөгөө хуучин одоо 90-ад оны үе одоо 2000 оны өмнөх үеийн тэр одоо барилгын салбарын програм хангамж, барилгын салбарын тэр менежментээр яваад байна шүү дээ. Орчин үед бол нөгөө барилгын ухаалаг загварчлал гэдэг тэр мэдээллийн загварчлал гэдэг тийм бием гэдэг програмыг хийлээ. Тэрэндээ одоо зургийн програмаас ахуулаад гүйцэтгэгч нь мэрэгжлийн хяналт нь за тэгээ нөгөө засгийн газар нь за тэгээ барилгын ашиглалтанд оруулах бүх процесс нь яг нэг програм дээр нэг хил дээр явагддаг болсон. Тэр нь одоо Монголд хэрэгжихгүй байгаа учраас гадныхан энд нэг бөглөө газар хөрөнгө оруулаад тэгээ нөгөө хөрөнгө нь яаж байгаа нь тодорхой бос байгаа ийм нөхцөлд бол тэр компаниудын хувьд бол Монгол руу хөрөнгө оруулах бол эрсдэлтэй харагддаг юм байна л дээ. Тэгэхээр сүүлийн нэг асуулт байна. 19 онд барилгын компаниудын хувьд хамгийн том сорилт юу байх вэ? Энэ жилийн хувьд бол хүний нөөцийн хамсдал бий болохоор байна. Яагаад гэвэл өмнөх 3 жил 4 жилд барилгын нөгөө хямралч нь өөрөө нөгөө барилгын компаниуд баригадууд энэ ажиллаж байгаа хүмүүсээ зах зээлээс гаргацсан. Тэгээд их нөгөө хүмүүс мань гадаад руу ажил хийхээр Солонгос руу ажил хийхээр ингэ яваад барилгын салбарт бол мэргэжлийн ажилчдын хувьд туслахуудын хувьд ингээд хомсдолт орно. Хоёрдугаарт гинтхэн энэ зах зээл дээр чинь төсвийн хөрөнгө оруулалт, за хувийн хөрөнгө оруулалт ингээ 2 дахин нэмэгдээд тэгээ 3.2 одоо их 80 төгрөгийн ажил хийгдэхээр болчлоо. Тэнгүүд дахиад энэ маань түүхийн эдийн хомсдлыг үүсгэж болчихгоо. Тэгэхээр энэ жилийн хувьд бол ийм
нөөцөө базах ийм одоо зүйлүүдийг барилгын компаниуд маань нэлээд анхаарч ажиллах хэрэгтэй. Инновац 2050 зөвхөн Bloomberg телевизээр